Ширнэ сандрыг тав хүн дээрээс мэдчихэх гурван бүрийн нэг ийм зан үйлийн ном байгаа. Ширнэ сандрын номыг уншсанаар ихэнх хүчтэн процесс санааг арилгах цаадыг яаж нэгс бүтээх гэх мэтчтэн одоо иймэрхүү зүйл уншуулдаг. Гэвч утгандаа бол ширнэ сандр гэдэг маань бурхан багшийн зарлах ганжуурын одоо хамгийн ганжуур тоторх бэлэг билгүүний сандрын хамгийн гурангуй ийм ном юм аа. Тэгээд энэ ном бол хоосон чанарын үеийг гаргасан бурхан багш Жагад Пүнгөри гэдэг ууланда хоосон чанарын номд номлох үедээ одоо энэ ширнэ сандр буюу одоо бэлэг билгүүний орх гэдэг ийм номс юм аа. Тэгээд та бүхэндээ энэ номыг уншиж өргөё. Ширнэ сандр. Thank you.
тэрсэнээр үсгэнгийн цугийн батруулсан хилний гимиг тэрсэнээр альбингийн гүшгийг дурсгсан сэтгэлийн гимиг тэрсэнээр үнэмлэхийн утгыг нээсэн цагаан ногоон даригтай цагдшгүй хэр мөргөө. За ингээд одоо хаж бүхний мутаа дурнаа. Thank you.
감사합니다.